суузай холбон уралдах мянган хөдгийн шанд сорх мэт 120 сая төгрөгийн шанглын самтай намангийн наадам үргэлж ирсэн. Шандс хурдан модны хонжолоог онцгой хямдэрсэн бараануудаар мэлэж байна. Зөвхөн энэ 7 хоногийн баасан бэмба нэм гаргуудад улсын дэлгүүр болон хороолын намын дэлгүүрт өглөөнөөс үдэш хүртэл дараах барануд 30% онцгой хямдэрч байна. Олон олноор хямдрах онцгой барануудаас та олзолж шүүрэн авч шандс юугаан намынгийн наадамтай хамт мэлээгаарай.